Vlog байна. Бан өндөг байна. За, наадмынхаа өдрүүдээ сайн өнгөрүүлж байна уу? Өчигдөр бид хоёр падуулаж чадаагүй. Харин тийм ээ, зүүнийгээ хараад заавч байсан. Аа, одоо хоёр дахь олон газар хоёр гоё гинжинээр. Яана минутын одоо яг хөшиглөх гээд чамш. Эрдэнэтийн гинж аймар зэ. За, өө тий, шууд хоёулаа тий өөрсдийгөө танилцуулаагүй шууд эхлүүлсэн шүү дээ. Тийм. За, хоёулаа өөрсдийгөө танилцуулъя. Намайг Золчка гэдэг. Намайг Үлзий гэдэг. Миний бүтэн нэр Үлзий Жаргал гэдэг. Миний зөв бүтэн нэр Золчка. За. Эрдэнэтийн наадам ёстой гоё болж байна. Гараач. Юу л орж байгаа. Аль би бэр. Яа, би сая гэнэт аймар юм анзаараагүй шүү. Миний бэр. Услаа орчихлоо манайхаа. За. Өнөөдөр би ийм хавчаар тэгээ үсээ задалсан. Үсээ ингэ задгаад байсан. Манай Өөрөөрөө яа. манай нэг аймар одоо бид хоёр вэ тэн тэнд. Тэр тэнд харагдаж байгаа. Аваа анаа бид хоёр алсын хараатай суuna гэж ярьж байсан аа болиод. Юу аймар гинж аймар хурдан гоё. Гинжин дээр тоглох гээд. Тэгээд гинжин дээр төлбөрөө энэ манай надаа тэр санаж болсон. Нэшээ харуулчих та. За. Манайхан ивент хийж байгаа. Bubble. Bubble. Тэгээд ингэ явж байна. Ингээд энэ нөгөө ингээд сахар багатай тэгсэн бол аймар ингээд чихэрлэг бус. Одоо ингээ гадуур явж байж байгаа жоох газтай. Аа, ёстой гоё явцтай. Харин бид хоёр яг гинжиндээ суухдаа бичлэг хийх гэсэнээ болиод яг ингээ гинжингээ ингээд аймар хурдан явдаг болохоор ингээ жоохон айж болохоор бичлэг эхлүүлэх гэж бодож байна. Нааш ингээ аятайхан зөөлхөн болохоор би ингээ хоёр буугаас явж байгаа. Аймар гоё. Миний ондоо. За одоо үүж. Бид хоёрын Яг хэн эгч гэж таамаглаж байна. Энэ Манай хамаатан ингээд дэлгүүрийн эгч мэгч харангуутаа манай дүүг хамгийн өндөр гэж боддог шүү дээ. Манай дүү чи хүн бол надаас өндөр. Тэгсэн мөртлөө надаас дүү шүү дээ. Буудахад 5 хүн 5000, 5 удаа буудахад Одоо тэр 5 сум буудахад 20 мянган өгнө гэнэ. Одоо тэр юм харуулаач. За, жаа 40 харуулъя. Ингээд тэрээр усан хүүхэд явдаг усан зай. Энд байж магадгүй шүү дээ. Нөгөө хоёр манай тоглоом. Тэнд Энэ миний харин ч Өчөөд очиж байгаад харуулнаа. Аймар гоё. Хоолн сууж хоёулаа тийм суухаас юм шиг зай биш. Ямар зэв вэ? Дүүрэгж суулгадаг юм хайш. Тэгдэггүй шүү дээ. Галзуу болгон чи аймар тий. Харин тий аймар. Харин одоо гэж байгаа галзуу болгон. Галзуу болгон одоо ажиллаж байгаа юм ажиллах юм бүү. Ажиллаж илээ. Галзуу болгон дээр заавал бид хоёр энийг эхлүүлэхээс видеог эхлүүлэхээс өмнө Chicken зарж шүү дээ. Яасан? Очиж хэлсэн чинь Манай заавал хүүхэд явж байгаа. Хүүхэд гэсэн. Заавал хүүхэд. Заавал хүүхэд биш. Заавал хүүхэд гэнэ. Заавал хүүхэд биш. Заавал том хүн гэсэн. Юу вэ? Тэр аа Тэгээ төлбөрөө ячаад төлжөөд эргээд болж тэр баяртай. Нэг хүн 8000 гэнэ. Тэгээд 16 мянга өгчлөө. Одоо энэ машинаас энийг зогсонгууд одоо бид хоёр сууна. Миний хараа. Тэг. Тэг. Зинчин. За за. Ан түр энэд өгöd. Тэгээд түр баяртай. Хараа. За. Одоо зэ ундааны талаар ярьлаа. Bye. Bye. Одоо бид хоёр суулаа. Bye. Гинжин дээрээ суучлаа. За. Йой. Алсын харагчин дээр суугаад гоё илээ. Алсын харагчин. Бо. Гинж гинжин дээр суугаад. Толгой аймар ирсэн. Толгой аймар ирсэн. Энэ дээр Алсын харагчтай суух юм аа. За би хоол ирүүл. Нүдэр үтж байгаа. Нөгөө усан дээр сууц. Энэ усан дээр сууц. Үгүй. Нууц болоогүй. За би хоол харуулдаг. За урагшаа харуулдаг. За. Тараа. Алсын харагч. Тэр урдаас юм шиг. Тэр урдаас юм шиг. Миний барьж миний авчаар унчлаа сая. Миний харуул. Аа, ёстой гоё илаа. Гэтэ миний жоохон толгой эргэж байна аймар ингэж. Аймар хурдан ирсэн бол гоё л илаа гэж ярьдаг. Уг нь бол өмнө жил аймар гоё уруудаг байсан. Нөгөө талаар ордог. Энэ гарна нөгөөдхөөр Аа. Нүгээрээ тавьсан. Аймар тийм. Би чи одоо хэд энэ харнаа. Харин миний утас бүгд тэр камер руу шороо орчихсон. Тэгээ бичлэг хийж болохгүй байгаа. Ой, тэр хулганы хар. Ганцхан хулгай. Тэр хийж байгаа. Заавал тэнд том хүн суuna гэсэн. Тэр нь манай хүн сууж Тэгээ 13-аас 10 хэдээс гэлээ. Дээш насны хүүхдэл суусан. Тасалбар хаана санд ингэж асуудаа. Тэгээ төлбөрөө төлчөөд Төлбөр хаана санд? Харин байж. Мэ барьж. Зэжээч. Хаана? Мэдэхгүй. Аа тэр эш. Картаар очих уу? Мэдэхгүй хоёр юм чинь. Заавал тэнцэнэ. Танд одоо хэд юм толбоо? Мэ. Чи өөрөө төлж. Йой би тэр зүгүүд чинь зөө. Байж. Золоод хийж байгаа юм бөмд. Одоо 30 мянга. Мэ миний мөнгө нийлүүлж. Манайд нь одоо уг нь бол 40 мянга үлдээ. Тэрүүгээрээ надад зайлмаа авч үгүй 30 мянга үлдээ. Тэрүүгээрээ надад зайлмаа авч өгнө. Надад зайлмаа авч өгнө шүү дээ. 40 мянган төгрөг байгаа юм ядаж. Байхгүй шүү дээ өгсөн шүү дээ. Наа чи хэд юм? Тэр касс Би чи хоёулаа яаж хэллээ? 8 мянга гэж. Тэнцэнээс нь очих болно ш. Дөрөв. Алсын харагчин хэд гэж аа? 8000 16 мянга. Наа чи хэд юм? 7. 7000 байна уу? Тэгвэл мянгаар нь явах. Наа чи яаж юу? Вакцины тасалбар 18 мянга гэж. Чамд 8 мянга байвал 1 мянга л аваад. Мянга байг. Хаа ингээд 18 мянга бүрдчихлээ. Ана энэ нөгөө багц тасалбараас нь Нэгийг Нэг үү? нэг авах. Нэгийг Хаа за нэг авч. Нэг хүн сууна гэсэн. Нэг тасалбар нэг хүн суучихна. Хоёрыг авбал хэд болох вэ? 36. За. Тэгвэл энэ алсын харагч зөвхөн хоёрыг авч. 16 мянга. Ана 7 мянга. За мэ. 7 мянга. Нөгөө чи юу? За. Мэ. Байж хоёрыг авсан. Байж л барай явж. За хоёлаа. Би тийм зогстой. Манай гурав хаана юм бол бид хоёр хоёр зүг Бараа очлоо шүү дээ манайхаа. Зүгээрээ тэ. Энд бараа очлоо. Тэгээ би барай одоо. Би алсын харуултаа суугаад барина шүү. Тэгээ эргэсэн шүү дээ. Эргэсэн. Газ суугаач ээ. Надад бараа дараа. Та миний тасалбарыг хоёулаа зүгээр сууж шүү дээ. Хоёр миний дараа. Хоёр биш юм уу? Чи очихгүй бол бороо орчлоо гэж. Тэгээ сууж эхэллээ. Баяртай. Баяр суучлаа. Эргүүлж өгчнөө. Энд байгаа тэргийг шүү дээ. Яра. За бичлээ. Чадсан шүү. Наа зүгээр эргүүлье. За Энэ тийш. Ийшээ. Тэгвэл ийш. Яа яа. Ийшээ. Ийш шүү дээ. Ийшээ шүү дээ. Ийшээ. Наад тэгээ чи буруу хийж байгаа шүү дээ. Одоо ийшээ за. Оо биш ээ ийшээ. Яа. Ой энэ хойш харуулахгүй юм. За хойш харуулахгүй. За. Хойш харуулах болзъя. За, наад зүг эргүүлээд. Өө тэгэхээр ингэх юм ээ. Жоох ийшээ аа. Яа. А би буруу сэжээ. Би өө яна уучлаарай. Алдсан байна. Одоо энийг харна лээ. Наач тэр галзуу болны харлаа. Наа нэг. Өө би тэр энэ дээшлээд энэ доошлоод байна уу? Одоо энэ гарна. Энэ яг энд гарна заяа. Би одоо би харах. Хүүе зогсчлоо. Зогсоорой би харах. Би яг үндэс гарахаар айдаг байхгүй юу? Тэгтээ аймар хурдан юм дэсэн. Энэ хаана? Тийм шүү дээ. Ла бобо. Өө би чи да юм харуулах гэдэг шүү дээ. Оо юу энэ хүн бол аймар хурдан байсан байхгүй юу? Үгүй Тийм. Үгүй хурдан байсан. Намайг харахад хурдан байсан байхгүй юу? Өмнөний өмнө чи нөгөө мөсөйхөө нутаг гурлаа гарсан шүү дээ. Манай эрдэнэт ийм Манай эрдэнэт ийм харагддаг байх нэ. Ой чи одоо газар одоо аймар дээр явж. Өө энийг юу харуулж чи? Юу харуулж юм бэ? Хөө. Тааруулцаа. Сэм эм гоё харагдаж шүү дээ. Манай энэ чинь зураг болохгүй шүү дээ. Харин тийм ээ. Нико за. Ингээ жоохон байж байгаа бичлэгээ дуусгая да. Чиний үгийн урам өнгөр түгсэж будах зүгээр Тэгээд нүрэн дээр чи хүрхэн. Тэнд тэр нөгөө ногоон дээр тийм тэнд одоо одоо 6 5 үргэж итгэж байгаарай. Энэ шоу минь энэ хэрэг чи минь хамгийн хүрхэн шүү дээ. Очсон чамаагаа би чи гомдохгүйгээр эргэлзэхгүй нэг нэгнээ хайрлаж байна. Ингээ харуулж үнэж байхаа бидхийн хэндээ заасан бэлээ. Надад хамаагүй худал хуранд хөр. Надад хэрэггүй худлаа шалтаг бүр. За баяртай. Намайг. Баяртай. Би айхгүй.